Би бол хамгийн хүчирхэг хорон санаатан. Үгүй ээ. Би хамгийн хүчирхэг. Харин чи зүгээр л залхмаар амьтан. Хөөх, тэндээс хайр ундарч байна. Явж хадагтай цохот дохио илгээх хэрэгтэй юм байна. Хлой, миний гүнж. Чи бидэнд бүх хайраа өгөх ёстой. Үгүй шүү. Уучлаарай. Би хэнд ч хайргүй. Тэрийг чинь мэдэлгүй дээ. Чи ганцхан өөртөө л хайртай. Хой хоёроо, надад уулздаг эмэгтэй одоохондоо байхгүй шүү. Мэднэ. Гэхдээ чи дуу хөгжимт шүтэн бишрэгчдэдээ бас наад амьтандаа хайртай. Дүүсүү, өтсөлөө гайхуулцгаая. Дохио илгээгч минь яачих вэ? Хэн ингэдэг байна? Бүх зүйл төлөвлөсний дагуу явж буй нөхөр ирвэх. Одоо биднийг олохгүй байх аа. Аав ээж хоёр чинь та хоёрыг загнахгүй байгаа. Өдөр болгон бидэнд ингэж зугтах боломж олдохгүй шүү дээ. Одоо юу хийх вэ? Намайг Андре гэдэг. Амттай зайрмаг хийдэг, амраг хосуудыг учруулдаг. Ерөөсөө Андрегаас зайрмаг авч идэцгээе. Андре хосуудад зайрмаг хийж өгдгөөрөө алдартай. Андрегаас зайрмаг авч идсэн хосууд үүрд нэгнээ хайрладаг гэж ярьдаг юм байна лээ. Иймэрхүү ярианд би итгэдэггүй ч зайрмаг идэхээс татгалзахгүй шүү. Та хоёрт ямар зайрмаг тохирох вэ гэхээр жүрж болон гаатай зайрмаг. Амжилт дагуулах хослол азгүйдэл бүтэлгүйтлийг бүрмөсөн мартна. Харин та хоёрт хар бөөрөлзгөн болон гаатай зайрмаг. Ховорхон хослол гэдэгтээ хэн ч маргахгүй. Сонин содон байх нь гарцаагүй. Харин жүрж хар бөөрөлзгөн. Өвөрмөц хослол гэдэг нь үнэн. Хүмүүст тэр бүр сонгоод байдгүй ч давгүй нийцэл гарч ирэх шинжтэй. За, тэгээд ямар зайрмаг авах вэ? Чи сонго. Юу хэлээд байгааг нь сайн ойлгосонгүй. Тийм шүү, бид чамд итгэж байна. Сая хэлсэн зайрмагнуудыг хольж нийлүүлэх боломжтой юу? Боломжтой. Гэхдээ хэтэрхий олныг хольчихоор жинхэнэ амтыг дарчхаад байдаг юм. Мэдэхгүй. Хар бөөрөлзгөнийг гаатай холивол тийм ч сайхан амт гарахгүй байж мэднэ. Гаанд бөөрөлзгөн таалагдахгүй. Жүржтэй нийлмээр байвал яах вэ? Жүрж гаа хоёр сайхан хослох нь ойлгомжтой. Харин жүрж бөөрөлзгөн хоёрыг нийлүүлбэл хачин амт гарах байх аа. Ерөөсөө эхний санал болгосон зайрмаг л тохирох юм шиг байна. Жүрж болон гаатай зайрмаг найзуудад маань зориулаад хийгээд өгөөч. Маринет, чи үнэхээр тэгж бодож байна уу? Тийм ээ. Би зочид буудал руу буцъя даа. Аав ээжид цаасан шүүхэр аваачиж өгөөгүй яваа шүү дээ. Хамт л явъя. Хэрэггүй дээ. Та хоёрт зайрмаг таалагдана гэж найдъя. Маринет хаашаа вэ? Яваад өглөө. Яг одоо наанаа зогсохыг шаардаж байна. Парис хот дахь хосуудын хайр үнэхээр амттай юм. Ийм олон хос байдаг гэж хэн санах билээ?.